байна. Болж байна. Хаалгус. Цоха халааж байна. Мэдлээ моргус. Ээж, би сая мөр харж байгаа тэнгэрт нисдэг тав гарлаа. Болоорой дээ, тийм юм байдгүй юм. Хоолоо ид. Мэдхгүй, өнөөдөр мацаг барьж байгаа. Морь, одоо жолон минь юу гэж явсан юм бол? Наадах чинь нойл орсноо ирж байхгүй юу? Вэ зөөрэ. Чи яаж нойлд байхдаа тэнгэр харддгийг? Нойлын дээвэр цоорчих чуу. Гүү. Яагаад гадаа ил задгаа шигэд байгаа мөн хян? Йоо, ээж, модон жорлон гэж гахаа орооших газар яаж тухтай бий засах юм? Гэр орноо жорлон гих гээд байна уу? Йоо, зүгээр л нисдэг тавыг харсан гэж байхад. Донгоцлохгүй маргааш шин шалгалтандаа бэлд. Норво, наашир. Яасан юм даага? Энэ компьютер гинт унтарч чад хасдгүй. Хулганаа солиоч дээ. Шив шинээр нь авсан хулган штэ. Эннээс болоод ажиллахгүй байх гэж байд юм уу? Гүй харааж дээ, хулган шатчлаа штэ. Компьютер бас шатчихсан уу? Гүй яаж байгаа юм бэ? Ахын засаад өгнөө зүгээр. Нарва, аяг тавга уугаа. Гүй юу жидээгүй чи би яхаар уугаадаг юм. Тэгвэл очиж тэр жарлангаа цэвэрл. Чадахгүй. Юу хийнэ? Хараа. Яа, та нар ч гэсэн бүдүүн штэ. Хөө юу игээ суугаад байна? Сүнсээ үлээж гинэ. Мэ, ондоо оохо? Эдийг авсан. Нэгийг л авсан. Хүнсээ цоглуулъя бас. Хүргээд өгөө. Норва, өнөөдөр шалгалттай штэ. Ага, дэлгүүр арья. Та нар төрүүлээ орж бай. Араас ч очий. Өө, та баталгааны уулга намарчлаа. Энийг иддэг юм уу? Тэгвэл баталгааны хугацаа чинь л дуусна да. За за, би юу тижээгээр шидлээ. Идээд. Энэ чип чадчлаа. Танах засдаг уу? Энэ чтэй авахынгүй л болсон байна. Танад тэр компьютер байгаа юу? Уучлаарай. Өглөө сүүлийнхэн зарагдаа дуусчихсан. Дараа 7 хоногоос л ирэх байх. Тэгвэл нэг шин баталгааны хулгана авчихъя да. За нү намайг хулгаар дээ гэдэг. Хм? Хаачч юу? Яндаха! Үш, бэвэрлээ. Харийнхан, харийнхан тасарны төвд бууж байна. Харда. Энэ одоо юу вэ? Төмөрлөө юу? Эй, өчигдөр нисдэг тавга гарсан гэж хэлээ үү дээ. Тавг шиг харагдахгүй л байна та. Нисдэг тавга. Хоол хүрэлтэй онгоц юм уу? Бэ дэн гарагт энхийн зорилгоор соёлын солилцоо ихэр айлчилж байна. Энэ гал гайхамшиг технологийн ололт. Бүгээр хормын төдийд хуруу хөдөлгөлтөл галтай болно. Наадах чи газн дуусчихсан юм биш үү? Надаас халаах уу? Энийг хуруу хөдөлгөх төдийд чи төмрийн хэсэг болж хувирна. Биднийг доромжлох гэж ирээ юу? Бууга буудаа өгшөө. Юу гэнэ сонсё л доо. Бид зүгээр л нэргэсэн юм аа. Та нарын технологи маш өндөр хөгжилд төрснийг би данзаарлаа. Та нар явах гэж ирээ юу? Бид та бүхэн амьдтийн төлөөлөлөс анхудаа саран дээр гişих боломжийг санал болгож байна. Бид нар саран дээр очиж яах юм? Намаа яг аваа явах л даа. Бидний хөлөг тийм ч том биш учраас цөөн зорчигч авчих боломжтой.
Тиймээс та нарын нут хоол идэх тэмцээн явуулъя. Тэгвэл гахаа нуут ялна штэ. Тэм шүү, шал утгагүй тэмцээн болно. Уралцчихъя. Тэгвэл хин төрүүлж өглөөний нарыг гарснараа уралдъя. Хуцаад бай. Чи дандаа булхацдаг үзтээ. Хин чан хуцгаа үзвэл ямар вэ? Шууд алалцаад амд үлдсдээ авч явъя. Надад нэг санаа байна. Хамгийн шууд дараа нь суглаа явуулцгаая. Болж байна. Хин хиндэ гомдолгүй. Сайхан санаа байна. Бид суглаа суглуулъя. Хух. Чамд бас таарчихсан уу? Тийм ээ. Чамаага сарлуу дагуулж явна. Юувэ? Яага зөвхөн гахаануудыг авч явах гэж байгаа бэ? Гахаанууд азтай л байна. Чотож байгаа юм дарга байхгүй. Эрэчтэй. Мал сүхэ чи роботуудад мөнгө өгч хүсэм биш үү? Яалаа гэжтэй хүрэн соёо минь. Би энэ роботуудтай ямар ч ажил хэрэгин болон хувийн харилцаа байхгүй. Яг л чамтай адилхан анхудаал харж байна. Тэглэж суглааны материалыг роботууд тараасан. Энэ удаад чи юу ах вэ? Би буруугүй. Гахай, гахай. Яга заавал гахаа гэж. Та нар үнэхээр энэ харийнханд итгэж байна уу? Би өчигдөрл гэхэд нисдэг тавыг харсан гэдэгт эргэлж байлаа. Одоо бүр тэдэнтэй цугын онгоцор саран дээр буух гэж байгаадаа итгэж чадахгүй л байна. Балаарад бай, мулгуу хям минь. Энэ харийнхан та нарыг үнгүй сарны аялал дагуулж явна гэдэгт итгээд байгаа мó? Чиийн суглаан тожоогүй. Яагаад бог мал биш тархан гахаануудыг сонгосон гэж бодож байна? Үгүй нэр азтай юм а бид нар. Алив наад өндгөөсөө ажилуулаач. Чи чон байсан бол ямар амт идэх вэ? Тархан уу турхаа юу? Та юу их гээд байгаа юм бэ? Би удахгүй турчихно. Тэглэж зарим ч нөөхтэй мах идэдэг үү гэсэн. Гахаануудыг нялх гэж байна. Үгүй дээ ах минь, гахаануудад үйлчлэх гэж байна. Гахаагаар үйлчлэх гэж байна. Чиний нэрийг менюн дээрээ тавих гэж байна. Чи ямар ч суглаан тожоогүй. Ага, та суглаан тожоогүй дэ бүү готор. Робот юу гэж гахаа идэж байдгий? Баяртай. Шалгалт. Чи өнөөдөр шалгалттай биз дээ. Чимээгүй ээ цанслаа. Таны зав энэ роботууд гахаануудыг идэх гэж байгаа юм байна. Тэгсэн шалгалтаас дээр сонсогдож байна. Буурчмаа ихчээ. Та танихгүй хүнээс чихэр битгий авч уугараа гэж хэлдэг байсан биз дээ. Самбо анх надад чихэр үг танилцж байла. Гэхдээ тэгэд яах гэж тэгж хэлсэн юм? Яндо. Чи ганц удаа болтгоо дүүгийнхээ өмнөөс баярлаач. Та нар чи яач аав? Битгэн энэ онгоцон цуу. Та аялалдаа яв яв. Дүүн мухлагийг тэн ажилуулад байж бай. Хөөшгүй. Баярлаа Яндо. Шарсан корнавараа, шарсан корнавараа. Хөөш, хаачих нь уу? Хэлүг ялцах гурыг боочих. Аа, жаах удахар байна да. Уучлаарай, танд хэрэгцээтэй бүх зүйлс дотор байгаа. Тэгвэл энэ ундаа байгаа мó? Энэ ундаа байхгүй л дээ. Гэхдээ хангалттай их ундаа байгаа. Хурдан галаа нэмээд ихтэй. Түлэгччин штэ. Алуу, холч бай. Дорчо, бата, малсух, норо, борчма. Самбо. Тавтай аялаарай. Баярлаа. Хуй, намайг хүлэгээрэй. Намайг марччихлаа. Оо, тас оргооч түлэгдлээ. Янстай, бээрлий жадцгүй юм аа. Гигийн хям, ямар том газар вэ? Бэз, би жижигэрч гисэн байх та. Би ямар турмаар байгаагаас биш, жижигэрмээргүй байна штэ. Зүгээр дээ. Чи сая орон зайн компактороор орлоо. Буцаж гаралтай чиний хэмжээ энгийн болчихно. Одоо бүгдээрээ манай үндсэн зал руу явж байна.
Бид та бүхний ажил зориулж тусгайлан зоог бэлдсэн байгаа. Зоог? За за маргаашнаас яг дурыг. Халуун байна. Нэг зорчигч үлдээсэн байна. Яг л 10 гахаа бүртгэсэн дээ. Аав, манай аав одоо ороод ирэх байх уу? Би хоолоо идэж байх уу? Чиний турахч гэж дээ. Ганц ч гахаа зогноо соцох ёсгүй. Хол. Роботуудад нойл ямар хэрэг байдаг вэ? Чи энэ юу гэж ууя? Цух! Хүлээгээрэй! Чи ямар жижиг юм болчоов? Энд зүр нь юу болоод байна? Ой, тайвшир. Тайвшир. Тэд орон цагаа хэмнэхийн тулд орох гарц дээрээ жижигрүүлж томруулдаг төхөөрөмжтэй юм байлээ. Тэгэд зуух яасан гинэ? Тэд зуухаа хаалгаж байна. Тэгэд? Гахаануудыг шарж идэх гэж байна. Энгийн роботууд биш гэдгийг мэдсэн юм аа. Харалт, эдэнд нойл хүртэл байна. Хоёулаа энэ махчин роботуудыг зогсоох хэрэгтэй. Би лав зогтлаа. Хүүш. Маин самбо. Би өндөрч байна. Та тусгай зоогоо сасрлаа. Бүх гахаанууд хүлээлгийн өрөөнд таныг хүлээж байна. За за, бэлэн болчиход очио. Энийг юм байна уу? Норво чи юу? Ага, та энд юуж? Эндээс зогтох хэрэгтэй. Тэр яах вэ? Хаалгаа нээгээ чи өмдөндөө шайлаа. Чи өмдгөө үздээ. За тэгэхээр хоёулаа ингэн заяо. Би гар хаалгыг олно. Аа дахиад нөгөө юм. Чи тэр үед ээжигээ бэлдээд тэгээд тосгондоо очичихсан байна. Ойлгосноо? Норво. Хаалгаа нэ. Нээгдэхгүй байна. Чи гаднаас нь түгжчихлээ штт. Ага би засварчин дуудаад ирье. Норво хаалгаа нэ гэж хөлөгт зуух халж байна. Та нарыг шарж идэх гэж байгааг ойлгохгүй байна уу? Сүүлийн нэг гахаа удахгүй бусадтайгаа нийлнэ. Сайн байна. Ажиллагаагаа эхэл. Би энд юу хийж байгаа юм бол та? Суглаанд очсон билүү? Хүлэг онгоц ямар ч хэмээгүй болчоо? Янц та гэртээ нэг юм юмтай болох хэрэгтэй байна да. Гэрээс хідэн корн аваад гарддаг байж. Бейкон. Бейкон! Мару! Урж мэгч! Миний дүү...
даанч явд хэлсэн шít. Зиверсэн төмөрийн сэгнүүд. Уурлахгүй зооч. Илүү өвдөлттэй үхэнд. Нарыг хайш болгоно харж байна. Ямар вэ? Аа? Энийг ав. Ага. Ага. Дүүгийн минь хоолой одоо хүртэл чихэнд минь дүнгэнэч хөл. Яа, зогс. Ага. Та хаан байсан юм бэ? Ага, та хаан байсан? Ахыгаа уучлаарай. Ахын дүүгийнхээ хажууд байж чадсангүй. Та юу хийгээд байгаа юм бэ? Тийм ээ, би жинхнээсээ дурчихсан. Та буруугаар ойлгосон бололтой. Бид сансрын аянд явхад эд ангиа тослох тосгүй болсон учраас гахаануудын өөрсдийн зөвшөөрлөөр өөхөр нь эд ангиа тосолсон юм л та. Мэдээж бүх зүйлс ном журмын дагуу явсан. Дарга! Молконы лаз, таныг яагаа вэ? А яху энийг хийгээд үзтээ. Ягач үү дэшт юун сүртэй инт. Уртлаач ээ, өлсөж үхгээсээ хөгжирч үглээ. За, одоохон гарлаа. Огон бай. Арай л удаан хүлээлээ. Одоо баг тантай чадсан боллоо. Оо, намайг ирж авах жоохон баг та. Сар ямар вэ та хонгор минь? Сар яах вэ? Намайг харж. Йоо, арай ичтэй олон төмний өмнө. Баярлалаа та нарт. Үнэхээр хичээвэл хүсэл мөрөөдөлдөө хүрдгэл юм байна. Яаж хичээсэн гэж? Нэрээ танах коридорт байсан компьютероо зарах уу? Оо, тэр компьютерийг өглөө танаа тосгоноос авсан шүү дээ. Та нарт эд ангийн тослого эрэхтэй бол манай тосгоны дэлгэрүүдэд чанартай моторын тос байгаа шүү. Ваа, та нар моторын тос үйлдвэрлэдэг байсан юм уу? Нэргээ гэж найдаа. Нарсаг гахаануудад талархъя. Зүгээр дээ, буруугаар ойлгосон намайг уучлаарай. Манахаас дахин тус аваарэ. Дараачудаа бол хямдралтай шүү. Баяртай, сайн сууж байгаарэ. Дахин уулзахыг ерөөй. Дахин мал талаар зочлоорой. Аян замдаа үлзий төө яваарэ. Хой намайг авч явахчихсан бөө. Чамаг хэлээгвэ үлзий. Би үлсэд байна. Агарч удах хоолой эрэг болдог. Ямар гэж ирэв автод вэ? Тооцоолт алдаа гарааг бол бидний 2000 жилийн өмнө ирсэн гариг мөн байна. Тэгээд туршилтын үрдэн бүдлэгцэн гэж юу? Туршилт амжилтгүй болсон эсвэл ахаад устж үгүй болсон. Эсвэл гаригийн байршил өөрчлөгдсөн байж болох юм. Альч тохиолдол тайгуулын туршилт түлшдэг бас бол шатхуун төгөөх гаригтай боллоо.
гахайнуудаас тийм их хөөх гарна гэж үү? Энэ гарилд бодохгүй гангач нүүрлэж амьдтай 9877% үсэлэнгоор устаж бүгөө болох юм байна. Болж байна, болж байна. Тийм тавилантай юм бол бүгдэнг нь айлвж болох юм байна. Яа! Юу болоод байна? Хөлгийн хөлгөөр царцж байна. Яагаад? Хөлгийн хөлгөөр дорсон. Шин таснаас болсон байна. Лус авдаг минь. Амарч хайрл. Рафтууд ахиж ирээсэ. Ахиж өөхөөс оруулвал үлдсэн насаараа мацаг барьнаа. Хөлөг ослын газар тэлхээхэд бэлтлээ. Яалтай хөлгөөс буух хэрэгтэй байна.